Тэгэхээр мэрэгжлийн үндэсний шатлсан бүтц гэдэг ойлголт бол Монгол улсад одоо шинэ ойлголт. А гэхдээ энэ бусад улс орнуудад одоо боловсруулаар тэргүүлж байгаа улс орнуудад бол энийг хийж чадсан учраас улс орнууд энэ боловсрал дээр шинжилэл, реформ одоо шинэ дэвшлүүд гаргасан байна. Энэ яг юу гэсэн үг вэ? Мэрэгжлийн үндэсний шатлсан тогтолцоо гэж яг юу гэсэн үг юм бэ? Яг мэрэгжлийн үндэсний шатлсан тогтолцоо боловсралынхаа төвшөнтэй одоо уяна гэдэг яг юу гэсэн үг юм бэ гэвэл хүн одоо шинэ цэцэрлэгт ороод 2 настай хүүхэд цэцэрлэгт ороод 2 настанда яг ямар ур чадварыг эзэмших хэвтэй. 3 настанда яг ямар ур чадвар эзэмших хэвтэй. 4 настанда яг ямар ур чадвар эзэмших хэвтэй. Яг одоо цэцэрлэгийн 2-5 насаа төгсөхөд сургуульд ороход яг ямар ур чадваруудыг эзэмсчих хэвтэй юм бэ гэдгийг л одоо зааж өгч байгаа. Одоо ийм ур чадварын матриц гэж бид нэр тогтолцоо гэж ойлгож байна. Менделеевийн үйлдэх систем гэдэгтэй адилханар хүүхэд аль насанда ямар ур чадвар. Одоо шинэ ягаад бид нэр ерөнхий боловсролын сургуулийг тэгэхээр баг боловсрал тийм ээ. Цоор боловсрал, ахлах боловсрал, юу ахлах сургууль гэж одоо хувааж байгаа юм. Тэгэхээр баг боловсрал дээр бид нар яг хүүхдүүдийн унших, тийм ээ, ойлгох, тоо бодох одоо чадварууд яг ямар ямар чадварууд байх хэвтэй. Тэрний сэтгэн бодох чадварууд нь ямар түвшинд үлсэн байх хэвтэй. Тэрийг анги танхимаар авсан аль аль одоо мэдлэг нь ямар ур чадвар болох юм? А энэ ур чадварыг амьдралд хэрэгждэг одоо ур чадварууд нь яг яаж аль насандаа суух хэвтэй юм бэ? Ерөнхий боловсрал, мэрэгжлийн боловсрал, дээд боловсрал, тэгээд насан туршдаа одоо сурах хүн ер нь насан туршдаа одоо сурах ийм дэлхийн нийтийн боловсрол хувьсан өөрчлөгдөж хөгжлийн шин дэвш хөгжлийн одоо шин шаардлага үүсэж байгаа учраас энэ тогтолцоон дээр л бид нар одоо дариухан шилжих хэрэгтэй. Тийм учраас бол энэ мэрэгжлийн үндэсний шатлсан одоо тогтолцоог бид нар чоо шинээр энэ хуулийн дээр оруулж ирж Монголынхаа боловсролын сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, мэрэгжлийн боловсрол, дээд боловсрол, насан туршийнхаа боловсролтой ууж хийж өгж байгаагаар бол одоо хамгийн том тогтолцооны шинжилэл болж байна. Энэ бол хүн насан турштай ямар насан дээр ямар ур чадвартай байх уу гэдгийг л одоо зааж өгж байгаа замын лоожин гэж ойлгож болно.